лиценз байхгүйгээд та бол өөрөө хилээд байгаа шүү дээ. Гэвч яг бодит байдал дээр тэр таны хоёр ах дээр нилээд хэдэн лиценз байна гэх тэр нөхөнгө нэвтрүүлгээр баримтаар гаргаж ирээд байгаа байхгүй. Хүмүүс бол одоо таны одоо хоёр ах дээр бол маш олон лиценз байна гэсэн ойлголт ол яваад байна. Тэгэхээр та бол байхгүйгээд тэр нэвтрүүлэг дээр бас нэг юм яриад байгаа юм. За чигтэй нэг нь сайн ойлгоод байгаа. Нэгдүгээрт нь энэ юу шүү дээ. Тэр нэг зээлийн гэрээ гэж тавьсан ба шүү дээ. Тэр компанины эзэн өөрөө зээл авч байгаа байхгүй юу? Тэгэхээр хувьцаагаа барьцаалаа зээл авсан гэдэг тэр миний фейсбુક руугаа сайн үзчихээч. Энийг ингээ мөшгөөд гүгээд авах шаардлага ерөөсөө баг. Лиценз гэдэг зүйлийн арилжаа найманд орох сонирхолж байхгүй, орчж байгаа би одоо солонгосын төрд нөлөөлөө шийдвэр гаргаулаад байгаа гэж юм юу аах вэ? Солонгос бол хатуу хуулиа хатуу мөрддөг ийм ус шүү дээ. Тэнд хууль дүрмнүүд байдаг гэж би ойлгож байгаа. Дээр нь тэр арилжаа наймаар одоо хийгдсэн зүйл нь жинхэнэ эзнээс нь яга бултуулаад байгаа юм бэ гэдэг зүйл бол гарч ирж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол тэнд оролцсон зүйл байхгүй гэдэг нь маш ойлгомжтой байдлаар хэлсэн байна. Та сангийн сайдаар томлогдохдоо нэг зүйл хэлсэн байх шээ. Би болон манай ах нарт ямар ч уул уурхайн лиценз нэг ширхэгч байхгүй гэж та хэлсэн. За гэвч таны хоёр ах буюу за таны зөвлөгчдөр ингээд доктор Шамга ингээд хид хидэн лиценз байна гэдэг директор нэвтрүүлэгтээ баримттай гаргаж ирж байна. За тэрэн дээр юу вэ? Хизээч лиценз байгаагүй. Тэр хотгор шанаг гэдэг компани захирал нь өөрөө мөнгө зээлж авсан нэг тухай мөнгө зээлж авсан. Тэрийг бол сошиал дээр агаа тодорхой баримтээр илэрхийлээд тавьсан байгаа шүү дээ. Та нар тэр миний фейсбુક руу ороод бүх баримтуудыг аваад үзчихээ. Тэр зээлийн гэрээ байгууллаа, зээл аваад. За зээлээ богдох хугацаанд төлнө гэжсэн боловч 3 жил явж аваад мөнгөө эргэлт төлсөн юм л зүйл. Тэр лиценз битгээл улсын төсвийн тендер, концесс гэдэг зүйл дээр манай гэр бүлийнх нь огт оролцдог, тустай холбоор бизнес эрхлээд явдаг юм л хүмүүс байна.